Монгол Улсын ерөнхийлөгчид Баяртан шин сэргэлтийн болгох хүрээнд хөшгийн хөндөд өрнөх бүтээн байгуулалтын зарим ажлын зураг төсөл газрын байршилтай танилцлаа. Хөшгийн хөндөд баригдсан газрын нэгдсэн зохицуулбар иргэний нийсхийн ерөнхий газрын 600 айлын орон сууц барих эдийн засгийн эцгийн чөлөөт бус байгуулах зэрэг зураг төсөл бэлэн болжээ. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд хөшгийн хөндөд өрнөх бүтээн байгуулалтын ажлуудын дунд иргэний нийсхийн ерөнхий газрын ажилтнуудын 600 айлын орон сууцыг дагаад 150 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг, ногоон байгууламж, авто зогсоол зэргийг цогцоор нь шийдсэн хотхон баригдахаар зураг төсөл бэлэн болжээ. Улаанбаатар хотын авто замын төвчрлийг бууруулах, төвлөрлийг сааруулах, Дагуул хотыг байгуулах бодлогын хүрээнд хөшгийн хөндөд орон сууцны хороолол, эмнэлэг, сургууль, оюутны хотгон, үйлчилгээний төвүүдийг бүгд найрамдах Солонгос улс, Казахстан, Сингапур улсын загвараар барихаар төлөвлөсөн байна. Энэ хүрээнд зөвлөг үйлчилгээ авч зарим ажлынхаа зураг туслыг гаргажээ. Энд чинь ирээдүйд ингээд онгоцны бодол барих юм байна гэж авчихсан гэж бодохгүй. Энэ бол мэдээлэл залгарсан гэсэн. Энэ бол авлигын хэрэг. Энэ бол нэгдсэн улсын тогтолцоо алдагдчихсан гэсэн. Тэгмээ ч бас энэг шалгах хэрэгтэй. Ер нь бол. Тэггүй бол одоо энэ чинь тэгээд те. Одоо нэг мэдээлэл засгийн газрын бодлоор яригддаг. Тэнгүүтээ сумын цэг дарга нь одоо эжэнээс нэг хэдэн авлигчд очиод сумын цэг даргатайгаа уулзчихдаг. Одоо ийм болж байгаа юм. Сумын цэг дарга газар өгөөд мэдээлэл залгарсан нэг хэдэн авлигчдаас олоод нөхөө олгох хэрэгтэй. Тутутутулчих тийм мөнгөөр. Монгол улсын цэгийн гарын газар өөрийнхөө газар нутгийн бүтээн байгуулалт хийж чадахгүй болчих. Энэсээ бол түгжрэл болчихж байгаа. Тэр энэ нэг бала юмнуудыг одоо ингэ зэгцлэх хэрэгтэй болчих. Ер нь одоо ингэ. Тэр цаашдаа та газар болгох огт хийж болохгүй. Өмнөх бүх газар болгуудыг шатаасаа шалгах зав. Аа чинь авлигалаа байна. Төв аймгийн Сэрэглэн сумын нутаг хөшгийн хөндөд байрлах шин нисэх онцлогийн буудлын орчимд иргэд аж ахуй нэгж газар авсныг ерөнхий сайд шүүмжилсэн. Тиймээс засгийн газрын шийдвэр албачгаас өмнө иргэд хэрхэн газар өмчлсөн талаар мөн авлигатай холбоотой асуудал байгааг шадар сайд амар сайханд судалж шалгахыг үүлголоо. Түүнчлэн Төв аймгийн Сэрэглэн сумын засаг даргад хариуцлага тооцохыг анх анхааруулсан. Харин цаашид тухайн газар нутагт шинээр газар олгохгүй байхыг хатуу санасан юм а. Ерөнхий сайд Оюун Эрдэнэ Бинетийнхаа бүх сайд нартай хамт дээрх ажилтай танилцсан юм. Тэр байр засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга байхдаа 3 удаа хөшгийн хөндөд ажил тухайн үед өгч байсан зарим үүрэг даалгаврынхаа биелэлтийг шалгаж байгаа нь энэ юм аа.